Монгол улсын ерөнхийлөгчид ойрт дэлхийн эдийн засгийн 54 дэх удаагийн чуулганд оролцлоо. Швейцар улсад ажилласан манай томч Арим Чимэг ерөнхий сайдтай Давосын чуулганд оролцсон зорилго үр дүн талаар ярилцсан байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. За энэ онд Монгол улс дэлхийн эдийн засгийн 54 дэх удаагийн чуулганд засгийн газрын тэргүүнийнд оролцож байгаагийн гол ач холбогдол нь юу юм? Ер нь та бодлогын хувьд энэ чуулганд ямар зорилт тавьж оролцож байна вэ? За энэ чуулганы ач холбогдол бол цар тахлын дараах нөхцөл байдал дээр дэлхий 24 онд хаашаага явж байна вэ гэдгийг л дэлхийн одоо улс төрийн болон бизнес за ялангуяа одоо инновацийн лидерүүд хамтдаа сууж ярьж байгаа нь л хамгийн чухал. За мэдээж Монгол улсын хувьд бол энэ удаагийн эдийн засгийн форумд бол бид нар гурван зүйл дээр одоо нэлээд төвлөрсөн гэж ойлгож байна. За мэдээж нэгдүгээр уул уурхайн эдийн засаг боловсруулах чиглэл рүү явж байгаа гэдэг энэ мессежийг одоо гэсэн. Жишээлбэл бид нар одоо Ирятионтой болон одоо за бусад томоохон одоо хөрөнгө оруулагчтай за Монгол улсын хувьд бол уул уурхайн салбар бас олон улсын түвшинд бол очисон хариуцлагатай уул уурхай илүү хүртээмжтэй уул уурхай руу орж байгаа. Уул уурхайн бүх датануудыг бид нар олон улсын түвшинд бол одоо гаргаж бас илэрхийлж байгаа. Тийм учраас та бүхэн биднээртээ одоо хамтарч ажиллах юм боломжтой. За ялангуяа одоо бидний хувьд бол ЗИС-ийн 4 дахь тоглогч болж байгаа. Цаашлаад ЗИС боловсруулах үйлдвэр, алт боловсруулах үйлдвэр болон бусад чиглэлд бол бидний хувьд бол хамтарч ажиллах бол бүрэн боломжтой юм а гэдэг ийм уулзалт одоо хийсэн. За энэ дээр Швейцарын одоо Швейцарын холбооны улсын ерөнхийлөгчтэй ч гэсэн яг энэ чиглэлээр бид нар хамтарчлах ийм чиглэлээр санал солилцны үүрэгт алт боловсруулахад бид нар одоо тэр боловсруулах эрхийг энэ одоо Монгол улс авах тийм ээ. За Яковтай уулзсан Ирятинтогийн одоо удирдлагуудтай. За энэ үл өөрөө манайх ЗИС-ийн баяжмлыг одоо шороогоор нь гаргаж байгаа. Үүнийг боловсруулаад дунд нь байгаа алтыг боловсруулж авах тусад нь гарах тухай ийм одоо асуудлыг бас ярьсан. За энэ яриа хэлцээр хэлээдгөө амжилттай болсон. За хоёр дахь нь бол мэдээж бидний хувьд уул уурхайгаас гадна хоёр дахь салбар бол одоо аялжуулчлал юм а гэдэг дээр бид нар нэлээд одоо засгийн газрын зүгээс сүүлийн одоо нэг жилийн ажил бас нэлээд үр дүнд хүрсэн. Бид нар тэрбум доллар аялжуулчлалаас олсон. За энийг ч гэсэн олон улсын байгууллагууд мэдчихэйн. Тэгээ бид нар энэ агуулгаараа одоо Go Mongolia гэдэг тийм одоо олон улсын брэнд сурталчилгаа, аялжуулчлалын одоо ийм брэнд сурталчилгааг бидний хувьд бол хийсэн тийм ээ. За энэ дээр дэлхийн маш их олон одоо аялжуулчлалын компанийн ирсэн. За энэ уулзалт бол бидний төсөөлж байснаас хамаагүй илүү үр дүнтэй одоо өндөр түвшинд болсон. За энэ дотор ялангуяа одоо аялжуулчлалын ийм одоо онлайнаар худалдаадаг тикет компаниуд онлайнаар одоо жишээлбэл аялжуулчлалын одоо маркетингийг хийдэг дэлхийн томоохон одоо группүүд ирсэн. За энэ дунд одоо Холливуудын жүжигчин одоо Мишель Йогоос ахвалаад түүний багаас ахвалаад маш их тийм олон хүмүүс одоо Монголиа буюу одоо Монголын аялжуулчлал Монголыг сурталчлах энэ тал дээр олон улсын томоохон ивэнтүүдийг Монгол улсад одоо хийх энэ тал дээр бол одоо харилцаа ойлголцсон гэсэн. За тэгээд хамгийн ихнийх нь үрдүн энэ 3 сараас ахвалаад хийгдэхэр болж байгаа. За өвлийн аялжуулчлал дээр одоо хамтарч ажиллах ийм чиглэлд байна. Тэгэхээр аялжуулчлалын төвшөнд ирсэн компаниудтай бидний хувьд бол одоо уулзалтын үеэр холбоодох тасан гэсэн үг. Тэгэхээр энэ бол ирэх жил Монголд бол одоо илэрхий мэдэгдэн гэж одоо ойлгож байгаа. За 3 дахь бидний эдийн засгийн форум дээр одоо нэлээд тийм стратегт оролцсон зүйл бол эрчим хүчний салбар. За ягаад гэвэл манайх бол одоо эрчим хүчний хувьд бол одоо нүүрсний эрчим хүчтэй одоогоор хямдхан байгаа боловч дэлхий дээр одоо улам л ногоон эдийн засаг руу чиглэж байна. Нөгөө талаараа төвлөрсөн биш юм тархамл их үүсвэр чиглэж байна. Тэгэхээр эрчим хүчний салбарт бол маш их тийм олон одоо инновацууд хийгдэж байгаа. Тэгээ энэ инновацийн том компаниудаас Монгол улс ялангуяа Улаанбаатар хотын хэрэглээ, аслагдсан хөдөө орон нутгийн хэрэглээ энэ зүйл дээр хэрхэн энэ инновацууд, технологиуд манай улсын одоо хөрсөнд бууж болох вэ гэдэг дээр бид нэр нийтдээ бас нэг 10 орчим томоохон компаниудтай уулзалт хийсэн. Тэгээ заримд нь одоо судалгааны юм одоо үр дүнгуудыг одоо хамтарч ажиллах тал дээр хийсэн. За мэдээж мөн энэ чинь одоо улс төрийн олон одоо лидерүүд байгаа. За энэ агуулгаараа бид нэр одоо Америк нэгдсэн улсын тал дээр яригдж байгаа одоо шууд нислэг болно. Мөн одоо бусад одоо хамтын ажиллагааны чиглэлүүд за тэр дундаа англиний хөтөлбөрүүд за мөн одоо томоохон технологийн компаниуд одоо өчигдөр бид нар тэр Microsoft-ийн одоо SAP-ийн хөтөлбөр байдаг тийм тэр нь бол одоо илүү Microsoft-ийн инновацийг орон нутгийн хөгжилд хэрхэн тусах вэ гэдэг юм одоо хөтөлбөр. За тэрний одоо бас
хуралц суусан. За гол өдөрлөгийн хүмүүстэй уулзсан бас Монголд бол очиж ялангуяа арслагдсан хөдөө орон нутгийн нутаг бүсчилсэн хөгжилд технологиг хэрхэн нэвтрүүлэх вэ гэдэг тал дээр судалгаан дээр хамтарч ажиллах болсон. За мөн бид нэр энэ үеэр одоо өмнө нь айлчл хийсэн улсуудтайгаа бас илүү төлөхөө уулзсан одоо follow up гэж ярьдаг штэ одоо нэг айлчлын хувьд дагаж гаж. За энэ агуулгаараа орон сууцчлал болон одоо бусад төслийн талаар за ялангуяа одоо аялжуулчлалын чиглэлээр яаж хамтарч ажиллах вэ гэдэг талаар Солонгосын ерхий сайттай уулзалт хийсэн. За буцаж очиод бас дахиад Солонгост уулзалт хийхээр тохирсон. За Сингапур ялангуяа одоо орон сууцны болон одоо хуримтлын нэгдсэн сантай холбоотой асуудал дээр бид нар хамтарч ажиллаж байгаа. Энэ агуулгаараа Сингапурын одоо ерхийлэгчтэй за өмнө одоо манай улсын гин төслүүдлүүд дээр бүгдэндээ нь ажиллаж байсан одоо хүний нөөцийн одоо сайд болон цахим хөгжлийн сайд нартай бас ийм уулзах одоо боломжууд яг энэ үеэр бас гарсан. Энэ бол их тийм одоо чухал уулзалтууд байсан. Далаад гарцгүй улс орнуудын энэ том нэгдлийн дунд Монгол илүү их үүрэг оролцоогоо нэмэгдүүлэх чиглэлд бодлого барьж байгаа. Энэ талаар Швейцарын төрийн тэргүүнтэй ямар асуудал ярьсан бэ? Одоо далаад гарцгүй улс орнуудын бас одоо төр зөхи удирдлагуудтай өмнө нь Шанхай хамт ажиллагааны байгууллагын үеэрч тэр за зуны Давос дээрч тэр бие асуудлыг хөндсөн. За сая бас одоо яг төлөөлөгчдийн тэргүүнэрийн уулзалт одоо босоо халттай уулзалт болсон. За энэ уулзалтын үеэр бас профессор Швафта энэ асуудлыг одоо дахиж ярьсан. Тэгээд эргэжлийн одоо эдийн засгийн форумын үеэр над гарцгүй одоо улс орнууд нэгдсэн ийм одоо форумыг хийх нэг жилийн хугацаанд салбар салбар дээр одоо бэлтгэлээ хангах ийм одоо чиглэлийг ярьсан. Тэгээд тэр нь Дэлхийн эдийн засгийн форумын стандартыг давсан тохиолдолд одоо Дэлхийн эдийн засгийн форумд орол төрүүл ярилцах том сэдв байж болно гэдэг. Тэгэхээр тэрүүл өөрөө одоо бид нар бүс нутгийнхаа хэмжээнд хэрхэн эдийн засгийн хувьд интеграцт орох уу гэдгээл бусад улсуудтайгаа ярина гэсэн. Далаа бол зөвхөн далаатай одоо улс орнуудын бас өмч байж болохгүй гэдэг ийм сэдв. Тийм учраас далааг одоо дундаа ашиглах, далааг өмчлөхгүй байх, далайн одоо тээврийн бомбтуудыг одоо илүү далаад гарцгүй улс орнууд өөрийн газартай байж өөрийн одоо хууль дүрмээрээ ашиглах хэрэгцээ орчныг л бүрдүүлнэ гэдэг ийм агуулгаар одоо яригдж байгаа. За энэ агуулгаараа бол одоо далаад гарцгүй байгаа улс орнууд бол маш их тийм дэмжгэ хэлж байгаа. За Швейцар улс за мөн одоо бусад одоо манай бүс нутгийн улсууд ч гэсэн хоорондоо одоо хэрхэн холбогдох вэ? За мөн одоо инновацийн томоохон байгууллагууд энэ далаад гарцгүй байгаа сул талыг хэрхэн нөхөх үү гэдэг ийм одоо чиглэл дээр одоо бидний хувьд ингээд ажиллана гэсэн. За тэгэхээр Монгол улс бас нэлээд идэвхтэй оролцогч байх боломжтой гэдэг талаар зохион байгуулагчдын зүгээс бол бас үтсэн. Тэгэхээр одоо бид нар одоо болох эдийн засгийн формоор өсчсөн хөгжлөөр анх удаа хийх гэж байна. За тэгээд 100 одоо уламжлалт байдлаараа мөр үндэсний их баяр наадмынхаа өмнө Монголын эдийн засгийн форумыг зохион байгуулна. За Монголын эдийн засгийн форум түрүү жил маш их олон зочид ирсэн. За энэ жил За энэ жилийн хувьд бол бас маш их олон зочид бол ирэхээр болж байна. Тэгээ тэр дундаа чанарын хувьд нэлээд өндөр түвшинд одоо байхаар болж байна. 3 орчим хүн Монголын эдийн засгийн одоо форумд ирэх 100 ирэх. За тэр дундаа одоо илүү яг эрчим хүчний чиглэлийн илүү аялжуулчлалын салбарын за мөн одоо технологийн салбарын олноороо ирэх. За тэр дундаа одоо creative industry гэж ярьдаг одоо илүү соёлын бүтээлч үйлдвэрлэлийн одоо дэлхийн одоо суперстарууд гэж бид нар ярьдаг тийм одоо нөлөөлөгчд бас ирэх ийм одоо төлөв байдал бол ажиглагдаж байна. За Европын сэргийн босолтын банктай холбоотой бид нар эрчим хүчний ийм одоо хэсэгчлсэн дэд бүтцийн стратеги гаргахаар тохиролцсон гэсэн үг. За нэг өөрөөр хэлбэл ер нь одоо бид нар уламжлалт байдлаар том цэглэгэн станц мэдээж одоо бид нар 3-4 газарт бол барьхаар болж байгаа. Одоо тэрний дараа бид нар хэсэгчлсэн байдлаар маш тийм хялбар шийддэг болчиход байгаа. Тэгэхээр бид нар яг тэр инновацийг Монголд одоо хэрхэн нэвтрүүлэх үү гэдэгтэй бид нар одоо Европын сэргийн босгалтын банктай байл нэлээд одоо хамтын ажиллагаа эхлүүлэхээр яригдсан байж байгаа. Жишээлбэл авилгалын одоо нэмэлттэй холбоотой бид нар Transparency International-ийн удирдлагуудтай бас уулзсан. За энэ нь өөрөө ингээд бизнесийн болон хөрөнгөний орчинд бас л ийм эрэг үзүүлэлт одоо бас болж байгаа юм лээ. За нөгөө талаараа бид нар Монгол улсын одоо шүүх болон Монгол улсын парламент дээр батлагдж байгаа хуйлуудыг илүү олон улсад их зөвөр ойлгох тал дээр бас томоохон одоо ахиц гаргах. За цахим хөгжлийн индекс 18 байраар урагшсан гэдэг бол энэ өөрөө бас хөрөнгө оруулалтын орчинд их эрэг үзүүлэлт бас болсон байгаа. За нөгөө талаараа манай компаниуд илүү одоо listed буюу одоо илүү
компаний засаглалууд хувийн хөвшлөвчл төр маань сайжрах. За нэгдсэн дуу хоолойгоо олон улсад бас ойлгуулах гэдэг бол өөрөө бас юм хөрөнгө оруулалтын орчинд маш их тийм нөлөөлдөг зүйл. А нөгөө талаараа засаглалын одоо харилцан хяналт тэнцэл. За энэ бол өөрөө яг ялангуяа манай энэ үндсэн хуулийн дээр бол тийм чухал одоо оноо авсан байна гэж одоо бас ойлгосон. Тэгэхээр ингээ уулзахт бол олон улсд бол эерэг байна. Олон улсд бол эерэг байна. Монгол зөв тийшээ явж гэн гэдэг энэ агуулгыг харж гэн. Ийм гадаад орчин бол бас өнгөрсөн одоо 2-3 жилийн хугацааны одоо хамтын энэ реформын одоо олон хөтөлбөрүүд бол олон улсд бол бас ингээд хурц эхэлж байгаа мэнэ гэдэг ийм мэдрэмжийг бол бас авсан. Манай мэдээллийн